Монгол хүмүүс цаг урддаггүй гэж өстой худлаа үг байна. Гэхдээ манай зочдолт юм байгаа юм шүү. Яс цагтаа ирдэг те? Японд төгссөн дандаа. Тэ. Тэр бас том соёл л доо. Маш том соёл авчирсан байна. За өнөөдрийн зочин. Мэдээж Монгол хүн. За. За тэгэнгүүтээ санхүү эдийн засгийн дээд сургууль төгссөн юм байна Улаанбаатарт. Японд болохоор магистр хамгаалсан юм байна. Копигийн сургууль. Танай Японы том сургууль. Танай Японы гэж. Тийм, манай Японы том сургууль. Хөгжлийн эдийн засгч гэдэг сэдвээр магистр хамгаалсан юм байна. Хийсэн ажлууд бол мундаг юм байна уу? Багш байсан байна. Эдийн засгийн онлын багш хийжсэн байна. Ерөнхий компанид бизнес хөгжлийн газрын захирал хийжсэн байна. Монголын банкнуудын холбооны гүйцэтгэх захирал өгөөд ерөнхий нарийн бичгийн дарга хийжсэн байна. Монголын эдийн засгийн форум төрийн бос байгууллагын гүйцэтгэх захирал хийжсэн байна. Ажлын туршлага бол арвин. Олон нийтийн болон сонгуульт ажлын туршлага бас арвин юм байна. Одоо цахим мөртөө төрийн бос байгууллагын удирдах зөвлөлийн дарга, удирдах зөвлөлийн гишүүн, Монгол Улсын хөгжлийн банкны төлөөллийн удирдах зөвлөлийн гишүүн гэгчлэн. За ингэж баахан явж байгаад энэ хүмүүс нам байгуулад явцсан байна да. Нам байгуулад тэгээд тэр намынхаа дид дарга одоо бол дарга хийж байгаа. За тийм л хүн орхондоо бас л эдийн засгийн өндөр боловсролтой олон гэлтэй орц сургууль төгссөн Улаанбаатарын унган иргэн бидний үеийн ийм сайхан залуусаа ярилцгал өдөр ирэхэндээ Нилээ мундаг санхүүж орж ирэхэндээ. Тий өөрийнх нь түүхээс харах юм бол маш мундаг хүн байхаар байна тийм ээ. Тий CV бол мундаг гэсэн. За юу ярилцгаа. Одоо банк санхүүл ярьдаг хта. Мэдхгүй сэдв болгоо. Үгүй хөө мэдгээр идвэл чи ярьцаа. Далан зурга. Маш олон хүмүүстэй ярилцж байхад нэг асуултыг тавьмаар санагдаад байдаг ус. Яг хөгжил гэж юу юм бэ? Бид нэр хөгжсөн юм уу? Урагшлсан юм уу? Хойшлсан юм уу гэд. Гэхдээ өнөөдөр яг одоо Монгол хүний хувьд маш их хансан гэдэг юм уу? Эсвэл нэг юм сэтгэлд гэрэл гийсэн хариулт анхудаа авлаа. Хөгжил гэж байгаа чинь тэр үндэсний тэр улсын хүсэл биелэхийг хэлж байгаа. Хүсэл нь үндэсний хүсэл гэж нэг ойлголт байна. Үндэсний хүсэл. Одоо ингээд бид гурийн хүсэл, одоо өнөөдөр амьдарч байгаа 3.3 сая хүний хүсэл биш. Энэ бол амьдраад өнгөрцөн бидний өвөг дээдсийн хүсэл тэмүүлэл. Одоо бидний аав, ээж, эмээ, өвөө хэн байдгийг 100 жилийн өмнө 50 жилийн өмнө амьдарч байсан хүмүүсийн хүсэлтэй байсан байгаа да. Тэр хүсэл дээр нь бидний төр жамжаагүйгаа хүүхдүүд байна да одоо. 50 он төр хүүхд, 100 он төр хүүхд. Энэ хүүхдүүдийн хүслийг нийлүүлээд үндэсний хүсэл гэж ярьдаг. Тэгээ энэ үндэсний хүслийг ойлгох юм бол бид нар хөгжлийг ойлгоно. Энэ хүслийг ойлгохгүйгээр зөвхөн өнөөдрийнхөө сууж байгаа 76 өнөөдөр амьдарч байгаа бид хэд өөрсдийнхөө хүслийг ярьж хагаад хөгжлийг төлөвлөөд тэрэндээ тааруулаад бодлого хийчих юм бол ямар нэг юм барьж ингээд хайш яаш ингээд барьчих юм бол тэр бол алдаа болно. Монгол хүний яг өнөөдрийн энэ цаг үеийн хүсэл нь юу вэ? Монгол хүн бол монголоор байх дуртай. Тийм ээ? Монголоор байх дуртай. Монгол контент сүүлийн үед бол мод болж шүү дээ. Мод ч ямар нэгэн байдлаар хүмүүс ил дуртай болж энэ чинь өөрөө бидний дотор хүсэл нь байгаад байгаа болохоор сэргээд байгаа. Монгол хүн монголоор байх дуртай. Монгол хүн боол ямар нэгэн дорд үзэгдэх хүн үнэхээр дургу. Хаанч утсан, хараж хийхгүй гэдэг тэр. Тэр монголчууд жоохон ноён заяатай хүмүүс шүү. Яг зөв тий. Тэр хүсэл дотор нь заавал байгаа. Тэгээ энэ хүсэл бол хүннэгүү үеийн хүндж байсан, Чингис хааны үеийн хүндж байсан, Манжуу үеийн монголч байсан. Нөгөө тал нутгийн нөгөө дураараа нүүдэлчдээс үлдсэн, нөгөө цуснд үлдсэн юм шиг байна тийм үү? Тэгээд монгол хүн тусгаар тогтсон байхыг үнэхээр хүсдэг. Тэгээ эндээ маш их баярлдаг. Энэ үгэнд их дуртай. Энэ бол бидний хүсэл. Тэгээд цаана иймэрхүү ингээд 7-8 зүйл байгаа юм л да. Тэгээ энэ хүслийг хангаж чадах юм бол бид нар хөгжилд хүрсэн гэж үзнэ. Тэгэхээр бидний нэр хөгжлийн төлөв гэж яриад байгаа зүйл чинь энэ хүсэл дээр тулгуурлах ёстой юм байна. Монгол хүн одоо яг жинхэнэ одоо монгол хүн болох тухай яриад шүү дээ. Монгол дээрээ очих тухай та яриад байна. За, үл монгол хүн гэж хийн. Бид хийн. Яг зөв асуулт. За, бид нар энийг нэлээд нухастаа судалж утсан. Яагаад гэвэл бид яаж хөгжих юм бэ гэдэг асуултанд хариулахын тулд хамгийн түрүүнд бид хэн юм бэ гэдгийг хариулах хэрэгтэй болсон. Бид яг хэн, юундаа сайн,
юунда муу юм, ямар сул талтай, ямар давуу талтай. Тэгээд ингэж судалж үзсэн. Бүр хүннэггүй юусэн харьцуулж үзсэн. Тэгэхээр юусэн Монгол хүн чинь хэвээрээ байгаад байна л да. Одоо бид нар ингээд ийм шал өөр хувцас өмссөн байгаа боловч бидний дотор хүннүүгийн хүн байна. Нөгөө л нүүдэлтэн цус гүйжлээ. Яг хэвээрээ Монгол хүн байна. Ирэх чөлөөтэй дураараа Монгол хүний цус. Жохон залхуу, гівэр зуух дуртай. Гэхдээ асуудал гарах юм бол дорн амжуулцдаг, ажилсаг, үнэхээр ажлын чадвартай толгоос сэргэлэн. Ингээд бүх ингээд үзүүлэлт нь хэдхэн зүйл байна л да. Тэгээ тэр зүйлийг таньж мэдсэний дараа бол шийдэл нь тов тодорхой болчихж байгаа. Монгол хүн үнэхээр юм сэргэлийн бол олон цаг сууж ажиллахдаа тааруу юм бол заавал мянгаар нь ойдолчин болох гэдэг нэг үн хүртэг багтай юм ойдл хийх хэрэг байна уу? Сэргэлийн юм бол чөлөөтөө суулгаад тэр програмын зохиолоо, технологийн хөгжүүл тэргүүр нь дэлхийд зар. Монгол хүн үнэхээр ирэмгийн юм бол сүмог нь барилдуул. Монгол хүн үнэхээр ирэмгийн юм бол тэр бух болгуулдаг штэ. Кабо мабо юу гэдэг дэлхийд том одууд байгаа. Тэрэнд нь монгол залуучуудыг явуулдаг тийм. Бүгд одуулаа гараад ирнэ. Эргээд эн чинь аялалж бол эргээд эн чинь Монголыг зарна. Хэрвээ тэр шин төрлийн монгол контенттэй хамтлаг байт юм бол урлаг байт юм бол хөгжүүл хөөмөйгээ зар. Монгол биелгийг диско баарнд бүжгэлдэг болсон цагт Монголыг хөгжсөн бол таанад энэ чинь Монголын хүсэл байхгүй. Түүнээс биш зүгээр нь язгуур урлагийн хамтлаг хийгээд тэрийг нь бид нар зурагтаар ингэж үздэг эсвэл хүү нэгдлийн үеийн үзүүн үзэж байгаа юмшиг жугаштад үзүүлдэг юм баймааргүй шүү. Бид нар ч гэсэн гайхалтай санагдаж байна. Монгол хүний чадах зүйл дээр үндсэн хөгжлийн чиг баримжаа гэдэг бол нэр яаж ч монгол хүнийг шахаад хятадууд шиг мянгуулаас байгаа юм оёхгүй штэ. Тэр чинь Япон хэлэнд хүртэл тийм үг байдаг байхгүй. Хурууны үзүүрийн үйл ажиллагаа мундаг гэж ярьдаг. Одоо чинь компьютер нарийн юмнууд өгсөр штэ гар утас эднэр. Тэрэнд яагаад одоо чинь нарийн мис засал эднэрт мундаг байдаг. Гадных одоо Японууд солонгосууд тэр яагаад ийм юм бэ гэхээр өөрсдөө тайлбарладаг штэ. Будаа эрт үеэс нь будааг чинь нэгээр нь суулгадаг. Тэр эн чинь чаддаг юм дээр үндсэн хөгжлийн загварыг тэд олж харсан биз дээ. Бид нар юу чаддаг, юу чаддгүй гэдгийг тодорхойлох хэрэгтэй байна. Энэ хүслийг нь олж харж байгааг улс төр гэдэг. Үндэсний энэ хүслийг олж харж байгааг том улс төр гэдэг. Энэ хүслийг нь олж харахгүйгээр ахуй юмыг нь хараад ахуй юмыг нь хангах гэж оролдоод тэрэн дээр 3 сая үг нь 5 сая үг нь гэж байгаа бол жижигхэн улс төр бөгөөд хуурам мэхлэлт энэ бол Монголыг хорлож байгаа явдал. Бид нар энэ үндэсний хүслийг олж хараад байна. Бид бишээ. Бид бол зөвхөн төлөөлөл нөхгүй. Шинэ цагийн монголчууд ийм маягаар амьдрмаар байна. Дэлхийн Монгол баймаар байна. Педлэр баймаар байна. Энийг олж хараад энэ хэрэгцээг нь хангаж өгөхгүй бол Монгол хүн хизээч ханамжтай болохгүй. Бүгднийг нь том хаусанд оруулаад тэр хүн доллар өгсөн ч ханамжтай болохгүй. Яагаад гэвэл цаанаа тэр хүн монголоороо баймаар байна. Дээлээ өмсөд Нью-Йоркод ингээ педлэр алхалмаар байна. Хүмүүс Монгол хүний дорд үзмээргүй байна. Энэ хүслийг хангаж өгөөг цад Монгол хүн хэзээ ч тайвшрахгүй. Ингэж ойлгож болох уу? Ард түмний дунд одоо ингэ нэг энэ тэнд цогшиж ингэж асаад байгаа тэр монголоороо бахарах үзлийг улс төрийн бодлогын түвшинд нь л залаад явчихна гэж ойлгож болох уу? Ерөөсөө л тэр. Миний яг ойлгосноор бол тэгвэл таны яг эцсийн чин хүсэл юу юм бэ те? Хүн намын эцсийн дээд зорилго маань монгол хүн болж төрснөөрөө бахархах хэмжээнд л авчих тийм эцсийн зорилго байгаа гэсэн үг. Ерөөсөө тэр. Далан зурга. За энийг бол хүн намын гишүүд ер нь олонтоо барьж орж ирдэг ярилцлаган дээр бид нэр ерөөсөө энэ намын талаар дурдж байгаагүй. Учир нь гэвэл улс төр ойртоод ирэхээр бүх хүн өөрийнхөө зурагтай өөрийнхөө хийсэн зүйлийг ч юм уу мэддэг чаддгаа илэрхийлэх гэсэн ном бичдэг учраас өнөөдөр номын үнц нь тэр тусмаа хүн намын залуучууд бичлээ гэхээр та нарын бүтээсэн номын үнц нь тэр дайнд л бууччихлээ. Тэгэхээр уучлаарай үнэхээр тэр тал дээр яагаад бид ингэж хөгжих ёстой юм бэ гэдгийг ерөөсөө тавьсан юм биш үү? Ерөөсөө тийм. Энэ бол монголчуудын өнөөдрийн бидний тулгараад байгаа бүгдээрээ бухимдаад байгаа асуудлын шийдлийг их түүхэ харж байгаад сургамжаа түүж үзэж байгаад бусад улсыг харж байгаад бид ингэх юм байна гэдгээр одоо болон ирээдүйн хойчтой бид нар ингэж л хөгжих юм байна өөр гарцхан байх шүү гэдгийг буулгасан юм бүтээл юм байна. За энэ дотор юу байгаа вэ гэхээр монгол хүн өөрийгөө илэрхийлсэн өөрийгөө төөрсөн монгол гэсэн нэг хэсэг байгаа. Төөрсөн монгол. Бид өөрөөсөө алдчихад байгаа. Энийг хайсан ном юм байна. Тэгэхээр өөрийгөө хайсан би хинбэ бид нар хинбэ ажил дээр би яавал амжилт гаргах вэ гэдгийг энэ номон дээр хариултан байгаа. Ял шийтгэл байхгүй.
Та гавьяа шагнал авч ирсэн үү? Салбарын тэргүүн. Юуны салбар вүлээ? Санхүүгийн сүхий. Банк санхүүгийн тэргүүний ажилтан. Банк санхүү. Би ч гэсэн солин тэргүүний ажилтан шүү дээ. Би ч гэсэн сэтгүүл зүйн тэргүүний ажилтан. За 3 тэргүүний байгаа юм л та. Яагаад хөгжлийн эдийн засаг гэдэг мэргэжлийг сонгож авав? Хөгжлийн эдийн засаг бол яг макро эдийн засгийн нарийн макро эдийн засгийн структуруудыг үздэг. Тэрнээсээ гадна улсуудын юг харьцуу судалдаг, кейсүүдийг харьцуу судалдаг. Ямар улс яаж хөгжсөн байна? Юунаасаа болсон байна тий? Зөвхөн эдийн засаг биш ингээд цааш нь ингээд ухах юм бол хөгжил гэж байгаа нь эдийн засаг биш юм байна гэдэг талаас нь нэгдэг. Тэгээ хөгжил гэдэг эдийн засагтай холбож ойлгодоггүй. Эдийн засаг гэж байгаа бол зүгээр л хөгжлийн статистик, тэрний хэмжүүр, илэрхийлнэ. Тэгээ хөгжлийн эдийн засаг гэж одоо эдийн засагч хүн хөгжлийг заавал хараад ингээд тооцоод хийдэг зүйл биш. Хөгжил гэж байгаа чинь эдийн засгаас гадна, тооноос гадна зөндөө олон хийдэг зүйл байна. Би өөрөө хөгжлийн эдийн засагч хүн. Хөгжлийн төлөвлөгөө гэж байгаа нь энэ цаас биш юм аа. Ялангуяа улсын хөгжлийн төлөвлөгөөг ингээд цаасан дээр нэг үрчлэн ингээд буулгадаг зүйл ердөөсөө биш. Байгууллага дээр байдаг. Тэрийг үйл ажиллагааны төлөвлөгөө гэдэг. Англиараа action plan гэдэг шүү дээ. Хуучин бол бид нар төлөвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгийн үед бол 5 жилээр төлөвлөгөө гаргаж явдаг гэсэн. Яагаад гэвэл тэр чинь төр нь өөрийнхөө ажлын төлөвлөгөөл гаргахад угаасаа ганцхан төртөө юм чинь ганцхан намтай юм чинь болоо явчихсан. Тэр бол одоо энэ ийм нэгэнд боломжгүй. Яагаад 2008 оны хөгжлийн төлөвлөгөө цаас болж хувирсан. Одоо хийж байгаа төлөвлөгөө болгон би цаас болно гэж хэлээд байна гэхээр энэ бол хандлага нь өөрөө буруу байгаа. Өөрөөр хэлбэл хөгжлийн төлөвлөгөө, хөгжлийн концепт гэдгийнхаа ялгаа, ойлголтыг буруу ойлгоцсон байна. Хөгжлийн төлөвлөгөө гэж байгаа тийм нэг байгууллагын хийдэг юм ажлын төлөвлөгөө биш. Тэрнийхээ төвшин сэтгээд ийм асар их зузаан ажлын төлөвлөгөө хийчихэд байна. Энэ бол зүгээр л цаас, хайрын цаас. Тэгэхээр хөгжлийн төлөвлөгөө, хөгжлийн стратеги гэдэг нь юу вэ гэхээр хэдхэн зарчмууд байх хэрэгтэй. Бид нар юуг хөгжүүлэх юм? Хүнээ дээдлэх юм уу? За хүнээ дээдлээ. Хүнээ дээдлэх гэж байгаа яг юу юм? Яг юу хэлж байгаа юм? За дараа нь уулуурхыг яаж хөгжүүлэх юм? Үндсэн зарчмуудаа тохирно гэсэн үг. Үндсэн зарчмуудаа тохирчих юм бол энэ намууд хоорондоо нэгдэх боломж үүснэ гэсэн үг. Одоо Монгол улсын ерөнхийлөгч юм уу, ерөнхий сайд юм уу? Тэр зандаа нэг хүмүүсийн гол зорилго бол ердөөсөө яг хөгжлийн энэ улс орныг авч явах үндсэн зарчмуудыг тогтоох. Үндсэн зарчмуудаа тогтох юм бол бусдыг урайлан дуудаж болно. Ер нь хөгжлийн загвар гэж юу хэлээ та? Монгол шиг болно гэсэн үг. Монгол шиг байх юм бол хөгжлөө гэсэн үг. Тэгэхээр хөгжлийн загвар гэж байгаа нь маш ингээнээр хэлэх юм бол бид нар ингээд буруу ойлгоцсон байгаа даа л да. Ингээд улс ингээд том эдийн засаг, том хөгжилтэй, Америк, Трамп ч гэдэг юм уу ингээд дэмий юм ярьсараад ингээд үгийг нь алдсан. Яг үнийг хэлэхэд энэ чинь зүгээр хүний асуудал байхгүй. Би энгийн жишээ хэлээ л да. Айрыг үн. Би айргийн дуртай, монгол хүн бүр дуртай. Монгол хүн адуутаага малчин яг монгол гэртээгээ тал хэрдээ нүүдлээд өндөр байшин шаваарлдахгүйгээр тэгсэн хэрнээ баян чинэлэг амьдраад тэрийг нь бид нар хотын байшинд ч хөдөөч айргаа уугаад тэрийг нь Америк, Япон хүн дурлаад одоо пив шиг уудаг болсон байх юм бол энэ бол хөгжлийн загвар. Энэ бол хөгжил. Тэр 1.5 тэрбум хүнтэй энтхийг үржих тухай яриаггүй. Энтхийг монгол болгох тухай яриаггүй. Монгол хүнийг монгол болгох тухай ярьж штеп. 3.3 сая монгол хүнийг. Хүннүгийн үеийн монгол хүний үндсэн мөн чанар 21-р зууны үеийн монгол хүнд байна гэж та хэллээ. Энэ чанарууд, нийтлэг чанарууд дунд нэгдэл гэсэн юм биднэрт хэр байж яхахын цуснд нь байна. Нэгддэм үү? Байна. Монголчууд нэгдэж чаддгүй гэж ярьдагт би дургу. Энэ юм биш. Монголчууд бол нэгдэж чаддаг. Энэ юунаас болдог вэ гэхээр нэгтгэж байгаа тэр хүнээс нэгтгэж чадахгүй байгаа тэр асуудлаас тэр манлайлагчтаас болж байгаа юм. Ер нь альва улс ч вэ, байгууллага ч вэ, гэр орон ч адилхан шүү дээ. Толгойлогч нь, манлайлагч нь ямар байна? Доошгоо бүгд л тийм байдаг. Сайд нь юу хэлнэ? Иргэдэн тийм л юм хэлнэ. Дээрээ хулгайч байвал доороо хулгайч л байна гэсэн үг. Тэгэхээр монголчууд бол нэгдэж чаддаг. Нэгдэж чадсныг Чингис хаан өөрөө харуулсан. Гайхамшигтай бүр нэгдсэн байдаг шүү дээ. Бүр тэр байтугай бие биенээ огт хэрэлдэггүй гэж бүр олон жуулчин тагнуулж битсэн байдаг. Дал 76. Мотол дэлхийн хамгийн шилдэг тос тун одохгүй. Нам Монголын дайсан мөн үү? Биш. Намууд хоорондоо дайсан мөн үү? Биш. Нөгөө 20 дугаар зууны нам гэж юу вэ?
коммунист нам гэж юу вэ гэдэг чинь тэд нар болохоор нөгөө намаа дайсан гэж үздэг. Дайсан гэж үздэг болохоор хоорондоо намчрахдаг. Намчрахдаг болохоор талцдаг. Талцдаг болохоор хулгаагач гэсэндээ хувааж агаад хийдэг. За, манд гэсэн юм биш. Манайх яасан тэгвэл? Манайхаа. Тийм, манай ардсан нам яасан. Бас манай жишгээр л явцсан уу? За, мань бол уламжлалт сайн институт Монголд бий болсон бараг цөөхөн институцийн нэг мөн шүү 20 дугаар зуунд яа харахгүй. Үнэн. Тэр улс төрийн намыг бид нар 90 онд шинжилэлгүйгээр тэрийг олж харалгүйгээр яг тухайн үеийнхэн мэдлэг чадвар тэр байсан. Харалгүйгээр ардчсан намыг яг дуурайгаад байгуулсан. Дуурайгаад байгуулад дахиад нэг коммунист намын бүтцийг бий болгосон. Сум болгон салбартаа баг болгонд хүнтэй асар их зардал идэж уудаг. Тэгээд иргэдээ хоёр хуваадаг, талцуулдаг. Нэг гэрүүлэг хүртэл хоёр хуваацсан. Намууд хоорондоо дайсан биш. Монголчууд хоорондоо дайсан биш. Харин дайсан байгаа нь асуудал байгаа. Намын төлөө бид нар амьдраагүй. Тийм биз? Таач амьдраагүй, таач амьдраагүй. Намын төлөө бид нар амьдраагүй. Хүн намыг гоё болгохын төлөө бидний нэг байгуулаагүй. Энийн төлөө зүтгээгүй. Хамгийн гол нь хүн нам бусад байгаа намуудтайгаа хамтраад энэ Монгол улсын ирээдүг арай өөрөөр бүтээмээр байна. Бид нам аргалзахгүйгээр ялангуяа шинэ Монголыг бүтээхэд бол шинэ үеийнхэн энэ дэр нэгдэх хэрэгтэй байна. Нэгдэнэ гэж байгаа нэг намдаа ороод ингэ гэсэн үг шүү дээ. Битэр чинь нөгөө танаа хоёр эсрэг нам штэ. Гэтэл ингээд та нарыг ийм залуучууд байна харал та. Эднэртэйгээ нэгдээд юм уу нэг бол яс өрсөлтөө явчих. Ийм мундгууд гараад ирцэн байна гэд ингээд сууж иш штэ. Тэгэхээр эн чинь эв нэгдэл биш юм уу? Мөн. Та жидүү авч ирсэн үү? Үгүй. Авч байгаагүй. Та ямар нэгэн тендерт оролцож байсан уу? Үгүй. Заавал нам байгуулж тэ засгийн эрхийг авч ирсний оронд одоо нөгөө байгаль нөгөө хоёр нам байгаа шүү дээ. Манай Яраа алдарт хоёр нам. Тэр хоёрын нэгэнд нь ороод тэр намын зас залрууд гэж үзэх тийм хүсэл төрж байгаагүй юу? Дотроос нь шинжлэх гэсэн тийм хүслээс төрөөгүй гэж юу? За, гоё асуулт байна. Яагаад гэвэл хүн болгон асуудаг. Гудамжин таарангуудаа хүн болгон асуудаг. Таад одоо шинэ нам байгуулах хэрэг байгаа мó? Одоо байгаа намд орчооч. Наад чи угаасаа бүтэхгүй. Хоёр нам л явна. Таад хоёр намд орчих юм бол асуудалгүй улс төрийн амжилт олно. Ийм сайхан залуучууд яхаараа ингээд тусдаа нам байгуулад ингээд тэнэгтээд явдаг юм бэ. Та хэдэд юу байгаа юу ч байхгүй гэсэн утгаар ярьдаг. Гэхдээ энэ дээр бол бид нар итгэлтэй хариулдаг л да. Нам гэж байгаа бол улс төрийн албан тушаал хүрэх тийм шат дамжлага биш ээ. Нам гэж байгаа бол түрүү хэлж чинь ямар нэг үзэл санаа, үзэл баримтал дээр нэгдээд тэрнийхээ дагуу хөгжлийн бодлого гарц гаргаад тэрэн дээр нэгдсэн болсон хүчин хүмүүс нэгдэж яг бидний хүсэж байгаа төрийг бүрдүүлдэг нэг институт. Энэ институт өнөөдөр Монголд байхгүй байгаа болохоор бид нар шинэ нам байгуулж байгаа. Түрүү нөгөө хэлсэн их гоё асуулт байлаас дотроос нь гаднаас нь гэдэг. Энэ дээр бол бид нар итгэлтэйгээр гаднаас нь шинжилтэй маань гэсэн итгэл үнэмштэй улам болж байгаа. Улам бат бэх болж байгаа. Яагаад гэвэл одоо та бүхэн анзаарч байна уу? Ардчсан намын үүзэхэ гэж байсан шүү дээ. Үүзэхэ тий. Одоо үүбэхэ болсон. Яагаад ийм нэртэй болсон бэ? Хүн нам гарч ирээд бодлого яриад хөгжлийн бодлого яриад алсын хараа яриад ирэхээр аяндаа тэр нам чинь өөрчлөгдсөн. Түүнээс биш дотроосоо санд гаргаад өөрчлөгдөөгүй. Гаднаас нь шахалт ирсэн учраас өөрчлөгдсөн. Гэхдээ би бол наадтай ч юм бол төдийн санд нийлэхгүй. Яг л одоо чинь танай нам чи зүүнний нам гэж байна шүү дээ. Зүүнний нам. Монгол ардын нам ч гэсэн зүүнний нам байгаа шүү дээ. Зүүнтэй үзэл баримтлалыг сонгосон тийм үү? Одоо та чинь Монгол ардын намын гишүүн байгаа. Тэгэхээр танай намын үзэл баримтлал тийм байгаа. Тэгэхээр үндсэндээ танхтай ижил гэсэн үг тийм үү? Хоёрдугаар 20 дугаар зууны нам Монголд бүтэхгүй байна гэж өөрөө ярьж байна тийм үү? Тэгвэл Америкийн хоёр нам ч бол 18 дугаар зууны хоёр нам байгаа шүү дээ. Одоо хүртэл явж байгаа тийм үү? Тэгэхээр энэ нь бол яг тийм төгс хариулт гэж бодож байгаа хэцүү санагдаад байна. За би нэг энгийн шигээр тайлбарлая л да. Түрүүн нөгөө үзэл баримтлал ярьлаа үзэл баримтлал. Үзэл баримтлал цаасан дээр яаж бичиж болно. Гэтэ үзэл баримтлал зарчим гэж юу вэ гэхээр ямар ч бодлого хийсэн, үг хийсэн ч, том бодлого ярьсан ч, шийдэл гаргасан ч тэр зарчим дээрээ суурилдгийг хэлээд байгаа маа. Түүнээс цаасан дээр биччихээд яг бодлого гаргахтаа юу ч хамаагүй ярьж байгаа, юу ч хамаагүй хийж байгаа зүйл биш л дээ. Яг өөрөө ингэ зүүн төвийн үзэл баримтлалыг ингэ сонгоод те яг энэ чиглэлийн намыг ингэ байгуулсан тийм үү? Байгуулагдсан хүмүүсийн нэг одоо өөрөө бол тэгэхээр зүүн төвийн үзэл барууны үзлээсээ тийм үү? Одоо яг юугаараа илүү зүүн төвийн үзлийг илүү үздэг. Тэгэхээр энэ дээр за бараг ганц үгээр хэлэх юм бол төрийн оролцоо л доо. Баруун зүүн гэж ярьж болно, онол ярьж болно, философи ярьж болно. Юу л бол юу ярьж болно. Гэхдээ эцсийн дүндээ энэ бүгд чинь яахын төлөө байдаг вэ гэхээр асуудал шийдэхин тулд улс үндэстэн гэж байгаа юм бол тэрний асуудыг шийдээд хөгжлийн дараагийн шатанд гаргахын тулд энэ үзэл баримтлал байгаа. Тэгхийн тулд нам гэж байгаа да. Тэгэхээр яг үнийг хэлээд эхлээд зүүнүүд төв юу, аль нам бэ гэж ялахтаа биш. Эхлээд юу хийх ёстой?
Бидний асуудал юу юм бэ гэдгийг олж хараад тэрэн дээр шийдлээ гаргаад дараа нь баруун уу зүүн үү гэж гаргах хэрэгтэй. Бид нар бол яг тэгж гаргасан. Жишээлбэл одоо хүн намын үзэл баримтал бол хүн дээд үзэл. Зүүн төвийн социал демократ үзэл мөн. Гэхдээ бид нар энийг хайж агаад ямар нам байвал гоё вэ? Зүүн төвийнх байвал гоё юу? Баруун төв гоё юу гэж ерөөсөө хайгаагүй. Монгол улс бид нар хэдүүлээ вэ? Ямар түүхтэй вэ? Ямар сайн муу талтай вэ? Бидний шийдэл яг юу юм бэ гэдгийг эхлээд гаргасан. Төр нь ямар байх хэвтэй юм? Ийм жижиг улс ямар байх хэвтэй юм гэж гаргаад зарчмуудаа тогтоосныхаа дараа тэрийг хартал зүүн төвийн үзэл баримтлаж таарсан юм аа. Хүн төвт үзэл, хүн дээд үзэл хоёрын ялгаа юу юм бэ гэж. Тэгэхээр бид нар үгэн дээрээ дүшгэлж бодох юм бол энэний ялгаа гарах юм байна л да. Төв гэдэг үгэнд бол хайр гэдэг үг байдгүй гэж. Дээдлэх үзэл буюу дээдлэн одоо бодоход энд бол хайр шин гэдэг юм байна гэж ойлголоо. Тэгэхээр бид нар хэдиж хүнээ төв гэж яриад байгаа ч гэсэн хүнээ хайрлж байсан уу гэвэл нөгөө долоон буудлын должин хэмээгээ юм бүхний ямааныхаа өмнө тавьсан уу гэвэл бас үгүй л байсан юм байна л да. Оройн дээдт нь байна гэдэг нь маш их өөр утга юм байна л гэдгийг сая харлаа. Нөгөө богдханыг гэдэг үст оройн дээд очир даргагийн гэдэг шиг те. Тэгэхээр богдтойгтой ардмын гэдэг үү штэ. Яг саяын гаргалаа бол яг мөн должин хэмээ буюу хүн дээд төвд нь биш дээр нь байх хэвээр. Тэгээ эн чинь бол нэг юм үг биш л дээ. Зарчим байгаад байгаа байхгүй. Бүх асуудалд энийг хэрэглэнэ гэсэн. Тэгээ энийг бид нар намайх гэж өмчлөмөрг байгаа. Монголчуудын, Монгол улсын, Монгол үндэстний үндсэн баримтлагдаг зарчим бол энэ хүн дээд байгаасаа гэж хүсэж байгаа. Тэгээ энэний чинь цаана үнэхээр яг хайр хүндлэл байгаа юм. Бидний энэ номондч байгаа, номын баримт бичгэн дээр байгаа. Жишээлбэл ярил л да. Цаазаар авах эсэх тухай гэж маргалдаа л байдаг да. Цаазаар авах нь зөв буруу гэдэг. Тэгэхээр бидний байр суурь яаж гарах вэ гэхээр тэрийг ороод дунд нь маргалдахтай биш зарчмаа барья. Хүн дээд штэ. Бид 3.3 сая Монгол. Ямар ч муухай хэрэг байсан бие биенээ хайрлая, хүндлэе. Яагаад заавал 3.3 сая биш 3 сая 299 мянга болох хэвтэй. Тэр хүний шийдэг, шударгаа шийдэг. Гэхдээ заавал яаж амийн авах хэвтэй. Бид нар 3 сая юм байж яагаад бие биенээ хорох хэвтэй. Гэн чинь бол ингэ зарчмын асуудал байгаа байхгүй. Ингэх юм бол бүх асуудууд ингэ тодорхой болоод ирнэ. Гэхдээ одоо должимын яг үүнд амьдарч байгаа шүү дээ. Долоон бодолд. Должимыг хизээ халуус болохгүй гэдэг асуудал чухалхгүй юу? За, должин эмээ жишээ авлаа. Монголчууд одоогийн энэ Улаанбаатарт байгаа хашаа байшинд хизээс амьдарч ирсэн бэ гэхээр 1778 онд хүрээ энд сурсан. Тэрнээс хойш хятад голчлон хашаа барьдаг байсан. Тэрийг нь дуурайгаад монголчууд нэг цөөхөн амьдардаг гэж жагаад сүүлийн нэг 40-50 жил хотчоод бүгдээрээ шахуйнд амьдардаг болсон. Бид нар Улаанбаатар хоттой өөрийнхөө хашаанда, өөрийнхөө газар дээр яаж монголоор монгол хүн шиг ханамжтай амьдрах вэ? Яаж должин имийг тэр ханамжтай должин имийг болон хүүхдүүдийг аятайхан амьдруулах вэ гэдэг нь бидний одоо хөгжлийн зорилгын үндсэн зорилго нь энэ. Энийг хүн дээдгээд байгаа. Амархан жишээлбэл хот одоо асар их хөрөнгө оруулаад асар их зам барьж гин, асар их дэд үтс татж гин, байшин барьж гин. Гэхдээ яагаад долоон буудалд байгаа ч юм уу, дэнжин мянгад байгаа ч юм уу, яармагт байгаа хүмүүс рүү тэр гэр хороол руу дэд үтсийн одоо хүртэл татахгүй байна. Хэдэн жил болгоно. Хэдэн их найт төгөр өрөв, ямар өрөнд оров. Тэгэхээр эн чинь ингээд ийм зарчмын гэдэг юм уу, асуудлын эренбийн алдаа байна. Асуудлын эренбийн ихэнд должин имээ байх хэвээр. Ямар үнээр ч хамаагүй, үнийн дүнд хамаагүй. Тэрийг дараа яар, төсөв хамаагүй. Тэнд яагаад хашаа руу өртгөн өндөр болохгүй байна гэдэг дэд үсийг татахгүй байгаа. Эн чинь өөрөө төрийн үүрэг. Төр яах гэж оршдог юм. Энийг татж өгөхөнд бол оршдог. Тэгэхээр хүнийг дээдлэнэ гэж байгаа нь ерөөсөө должин имээрүү тэр дэд үтсийг нь татаад өгөө. Тэгээд должин имээ хашаанда 200 жилийн өмнөх шигээ биш 21-р зуун шиг өөрийнхөө байшин бариад тэр эрчим хүчний хэмнэлттэй ногоон жорно нь гадаа биш дотроо тэг хашаанда нэг мод тарьцсан монгол гэрээ барьцсан ингээд нэг юм аятайхан хашаанда газартаа эзэн болсон монгол маягийн 21-р зууны ийм хэв загварыг бүтээн бариага юм л да. Тэрэнд хугацаа хэрэгтэй. Ямар хугацаа хэрэгтэй? Одоо тэр мод тарихад хэдэн жил хэрэгтэй? Үс асуудал. Дэд үстэй явахад тэр асуудал байхгүй шүү дээ. Хөрөнгө мөнгөний шийдээд одоо бид нар хэрэггүй зүйл хөрөнгө оруулснаас хэрэггүй зүйл одоо сумын төвд тийм манай нөхөр ямаанууд ямаа болгон 20 мянга ямаанд мөнгө өгөхөөр тийм. Тэгэхээр бүх зүйлийг хоош нь тавьж хагаад ямар ч байсан 21-р зуунд должин имийг устаа болгох гэж. Эренбэ зөв. Эренбэ асуудал. Ямаа биш должин имээ гэсэн үг. Хаа хамаагүй соёлын төв биш должин имээ гэсэн үг.
Тэг ингэж ирэмбэл чадах юм бол мөнгө нь бол олдно, төсөв нь бол олддог. Одоо хөдөөгийн зам дээр нөгөө одоо нэг шатхуун төгөөгөр асуудал шүү дээ. Тэрэн дээр ч гэсэн бас тийм байгаа шүү дээ. Хүн хөдөө аялж байгаа бол шатхуун авлаа. Машина бодчихлоо. Тийм, машины бодож шатхуун төгөөр тавиад байгаа байхгүй юу? Энэ дээр бол тийм шийдэл байж болох юм байна тийм үү? Байлгүй багт эн чинь бол одоо нэг шийдэлсээд авч маш хялбархан зүйл байгаа шүү дээ. Зөв энгийн бүх юм хийхдээ стандартыг тогтоохдоо хүнийг дээдлээрээ хүн зориулаараа. Эхлээд хүнд хөдөө бензин колонк барихшгаа нефтийн компанид уучлаарай танай колонк хажуудаа заавал дэлгүүртэй, эхчүүдийн амар хөрөөтэй, цайны газартай, боловсон жорлонтой, халуун хүтэн устай байх ёстой. Тийм. Дал 76. Тэгэхээр хөдөлмөрийн үндэсний нам гэж хэлээд байгаа шүү дээ юм уу? Тэгэхээр бас хүний дээдлэхийн тулд хөдөлмөрлөх ёстой гэдэг бас тийм юу яваад энэ хажуугаар нь. Яг тийм. Хүн гэж байгаа чинь зөв хүний дээдлэн гэж байгаа зөв зүр халамж өгөөд хүнийг жаргалтай болгох тухай асуудал биш шүү дээ. Хүн гэж байгаа чинь өөрөө хөдөлмөрлөн. Хүссэн үсээгүй хүн хөдөлмөрлөн, хөдөлмөрлцдөг. Харин хөдөлмөрлөөгүй байхад нь юм өгч болохгүй. Хөдөлмөрлөх боломжийг нээчих юм бол хүн өөрийнхөө амьдралыг аваа явчихдаг. Зээлэж төвчин цалингааж авчна. Тэгээ зарчим тэр байгаа юм л. Тэгээ хөдөлмөр гэж байгаа бол альч нийгэмд альч үед хөгжлийг бүтээжсэн зүйл. Улс төрийн төлөвшил гэж нэг нарийн юм байдаг. Тэгэхээр та бүхний хувьд улс төрийн төлөвшлийг одоо хүмүүс яаж баримжаалах вэ? Улс төрийн төлөвшил хэдийн зүйл дурдж болох юм байна. Одоо бид нар чинь нөгөө өчигдөр нам байгуулад өнөөдөр энэ суугаагүй. 5 жилийн өмнө бас нэлээд дарийн утаа үдсэн шүү гэж. Янз бүрийн довтлогоо 30 жил явж чад байгаа нөхдүүд л өнөөдөр байгаад энэ шүү дээ. 100 яваад ахт л өнөөдөр байгаад энэ шүү дээ. Тэгэхээр 3-5 жил дээр улс төрийн төлөвшлийг асуухаас өөр зам алга. Зөв, яг зөв асуулт. За 30 жил явсан хэрнээ том намын малгай дор ямар ч улс төрийн тийм тэмцэл одоо манай 76-д бол тийм нөхцөл зөндөө байна. Ямар ч тэмцэл үзэхгүйгээр өөрийн гэсэн үзэл бодол байхгүйгээр өөрийгөө хөгжүүлэх боломж байхгүйгээр ингээд дунд нь зүгээр ингээд юм бэлэн завин дээр суугаад өндөр албан тушаал хийгээд магадгүй одоогийн түрүүн шүүмжлэдсэн нөгөө онцгой улс төрийг хийгээд явж байгаа хүмүүс зөндөө байна. Тэр хүмүүсийн хувьд бол улс төрийн төлөвшлийн хувьд бол би тэг гэж хэлнэ. Тэнд юу ч байхгүй. Тэгэхээр тэднээс юу ч гордох шаардлагагүй. Түрүүний бид нар яриад байгаа гой зорилгыг тэр хүмүүс хийж чадахгүй. Хийж чадахгүй болохоор бохомдол төрж байгаа юм. Хийж чадахгүй байгаа болохоор битаан тарааж байгаа юм. Хийж чадахгүй байгаа болохоор иргэд бохомдаад байгаа юм. Энийг ч олж харж штт. Бидний хувьд бол 5 жил болсон боловч бид нар магадгүй 100 жил нэг нам явах тэр дайны үйлчлэг бүгдийг нь утсан. Үүсгэн байгуулад хөөрч баясаад үзэл баримтал бүгдийг яриад хүмүүсийг татаад хүмүүс дэмжээд тэр хоорондоос нам дээр янз янзын сургуулга юу гэдгийг намын түүхэнд хүний түүхэнд юу гарч болдгийг улс төрийн түүхэнд тэр бүгдийг үзсэн. Бидний хувьд бол болсон үеийн хангалттай биологийн насаараас тэр ажлын туршлага хуримтлуулсан дадлаараас тэр хамгийн багадаа дунджаар 20 гаруй жил ажилласан ажлын туршлагатай салбар бүртээ тодорхой ажиллаа хийдсэн танигдсан үр дүнгээ гаргацсан амжилт гаргацсан хэн хэмбэ гэдгийг мэдсэн салбарынх нь таньдсан ийм эд насны 40-од насны бараг 50 төгсөж байгаа хүмүүс байгаа юм. Нэг юм яригдаад байгаа байхгүй юу? За энэ хүний товаршууд шүү дээ. Тэр электорат гэдгийн доор ингээд цаад санхүүжүүлэгч нэг сайн гадаадаас ирсэн шүү дээ 21 хоног карантиндээс нөхөр тэр хүн санхүүжуулаад өөрийнхөө одоо улс төрийн алдагдсан эрх мэдлийг зөвхөн электорат гэдэг хөдөлгөөнөөр дамжуулан олж авах маах энэ төр гэсний тийм хар яваадах шүү байна. Нэг эсвэл ер нь за түрүүн бид нар Монголын тухай ярьж ирсэн да. Монгол хүний түүхээсээ үзэх юм бол нэг сул тал ийм зам байдаг. Муу тал нь хардамтгай хин нэг заавал нэг ахтай холбож ярина. Эсвэл хин нэгнээс заавал хамааралтай байна гэж боддог. Хин нэгний мөнгөөлд орж иж амжилтанд хүрнэ гэж боддог. Нам байгууллаа бол хин нэгний мөнгөөр, хин нэгний түлхээсээр, хин нэгний захиалгаар хийж гэнэ гэж боддог. Тэгээ энэ бол монгол хүний монголчууд бидний дотор байгаа нэг сул тал бөгөөд тийм хаймаар чанар байдаг. Өндөр ч вэ, намхан ч вэ, өстэй ч вэ, халзан ч вэ. Тийм хүн бидний ард байхгүй. Байх боломжгүй. Яг бид нар манай үеийнхэн өөрийнхөө үеийн өмнө байгаа ажлаа хийж байгаа. Би 70-аад оныхоос тэгж бодоод байхгүй. Нэг цүнх хоёроо тарилгадаг таварч манай үеийн дотор хайцсангүй гайгүй. Дандаа мөнчрөөр явж байгаа нөхдүүд идэг шүү дээ манайхан ч тий. Тэнгүүд нэг тийм сүүл үеийн тийм хардлага яваад байгаа байхгүй. Цүнх харж гүйжсэн үү? Үгүй. Хүүхдийнхээ цүнхийг л орчихсон. Зөв. Та ер нь өв залгамжилж ирсэн үү? Үгүй.
Тэгвэл өнөөдрийг хүртэл яваад ирсэн улс төрийн дүр зургийг харуул 3 дахь хүчин угаасаа л энэ хоёр намын дохироо тоглолтын дунд саналыг хуваах юм уу, буснуулах юм уу, тийм л замаар тэгвэл ашиглагдаж, хэрэглэгдэж ирсэн бас үнэн бидтэй. Би одоо шулуухан хэлчи 3 хүчин гэж ярьдаг, горддаг байсан боловч үүнээс өмнө бол Монгол бодиттой 3 хүчин бараг байгаагүй. Дандаа хоёр намын ч юм уу том улс төрийн бүлэглүүдийн тоглолт байсан байна. Нин сүүлийн өдрүүдэд Facebook дээр танаа намын залуучууд их баяртай цоглог сайхан зураг байна. Энэ юу вэ гэхээр та нар сонгуулийн ерөнхий орооноос албан ёсоор хүн намынхаа нэр дор орох боллоо. Та нар чи 16-нд яг сонгуулийн өмнө бутраад бие даасан шүү дээ. Ямар ч аргагүй. Үнэхээр тэр анханаас нь явсан залуучуудын нүүр төрх ялангуяа таны ч юм уу үнэн баяртай байна. Баяртай байна. Царинс харагдж илээ л дээ тэр Facebook-ийн зурагнуудаас. Үнэхээр бид нар ч одоо улс төрийн энэ юунд ороо 5 жил болцсон хэрнээ намаараа нэг ч удаа сонгуульд орж үзээгүй. Анхных нь оруулах боломж бидэрт олгоогүй. Гэтэ энд бид хэн нэгэнд гомддоггүй, гонгиндаггүй. Энэ бол цагийн цагтаа болдгийн болдгороо болно. Бид нар харин ч энэ хугацаанд цаг хугацаа алдсан биш, илүү хүч орсон. Энэ бол бидний алдсан цаг хугацаа биш, олсон цаг хугацаа гэдгийг бид нар харуулах болно. Манай монгол хүмүүс нэг юмыг ингэж нөгөө муушахаараа, муулахаараа, үзэн ядахаараа бүр ингэж нэг байхгүй болох туйл руугаа яваад идэх хүмүүс ингээ байхгүй болтол нь дэвсдэг. Яг энэ үзэл санаан дээр нь ямар процесс явагдаад байна гэхээр өнөөдөр энэ нам гэдэг чинь ерөөсөө гай юм байна гэж ботцсон. Үүний нэг том илэрлэл нь энэ жил одоо түүхэндээ байгаагүйгээр хамгийн их бие даагчид нэр дэвшчин гэж байна. Та энэ тал дээр ямар бодолтой байна вэ? За манай намыг сонгуульд оруулаагүй 16-нд. Тийм болохоор манай намын 20 гаруй хүн бие даагч нэр дэвшсэн. Тэгээ бид нар бие даагчийн зовлон жаргал бүгдийг нь мэднэ. Ер нь бол бие даагч бас шийдэл биш. Бие даагч бол бие даагч. Яагаад бие даагч гэж байгаа гэхээр аль нэг намд ороогүй, аль нэг намын үзэл баримтлалыг зөвшөөрөөгүй, өөрөө баггүй, ийм хүмүүсийн өөрийгөө илэрхийлж байгаа ардчсан үзэл санааны нэг хэрэгжилт. Тэр хүмүүс үзэлтэй байсан бол үзэл санааны нэгдэл үүсчих байсан гэж ойлгож болох уу? Тийм хэрэг үзэлтэй байсан бол 2 хүн, 3 хүн, 30 хүн, 800 хүн, 1000 хүн уулзаад тэрийг хүч болгоно үү те? Нэгдсэнийг нам гэж хэлдэг. Тэгээ нам болоод нам бүртгүүлчих юм бол тэр олон хүн чинь хуулийн зохицуултанд орчиж байгаа, хяналтанд орчиж байгаа. Тийм. Тэгэхээр энийг хийгээгүй байж тэрийг хийгээгүй байж яг ганцаараа орж ичээд 5 бие даагч нийлэнгүүтээ 10 бие даагч нийлэнгүүтээ нэг юм явуулах ямар ч боломжгүй. Хувьсгалын ганц гэж ярьдгүй штэ. Ардын хувьсгалын анхны 7 гэж ядч нэг бүлэг байгуулах хэмжээнд яриад байна штэ. Тэгэхээр бие даагч гэдэг чинь ингээд мэдээж дотор нь шударгаар бие дааж байгаа хүмүүс байгаа. Гэхдээ дийлэнх нь улс төрийн тоглоомоор орж ирж байгаа. Дал 76. Мотол дэлхийн хамгийн шилдэг тос тун одохгүй. Бид нэг үеийн тухай асуулт асуугаад байдаг байхгүй юу? Тэгээ яга үе яриад байгаа юм гэхээр хуваагдл яриад байгаа юм биш ээ. Үеэр хуваагдах тухай яриад байгаа юм биш. Үе нь хүнээ тодтогддог учраас энэ үеийн тухай ярьдаг. Үе өөрөө хүнийг далд ухамсарт нь төлөвшүүлж байдаг зүйл шүү дээ, тэ. За тэгэхээр би бол 75 он төрсөн 70-аад оны дунд үеийнхэн. Тэгээ манай үеийнхэн бол маш өвөрмөц үеийнхэн, бас азтай үеийнхэн гэж би үнэхээр боддог. Одоо хүртэл азтайгаа байнга мэдэрдэг. Яагаад вэ гэхээр бид нар социализмын хамгийн хөгжлийн оргил үед хүүхэд байсан. Пенер болж исэн. Эвлүүлэгч амжаагүй. Тэг хамгийн социализмын 20 дугаар зууны Монголын хөгжлийн оргил үеийн үр шимийг өөрсөндөө шингээсэн хамгийн сайн багшаар, хамгийн сайн сургууль, хамгийн сайн анги танхимд хичээлсэн үеийн бол манай үеийнхэн яхахгүй мөн. Тэгсэн хэрнээ эвлэл лицейд ч юм уу, намд лицейд ч юм уу, коммунизм үед, социализм үед том хүн байж үзээгүй. Бид нар оюутан байж үзээгүй тэр үеийн. Өөрөөр хэлбэл бидний яг бие хүн болох төлөвшлийн үе бол зах зээлийн нээлттэй нийгэмд болсон. Бид нар хизээч тагнуулна, чагнуулна гэсэн юм мэдрээгүй эрхчлөөтэй нийгэм том хүн болсон. Тэгсэн хэрнээ социализмын үеийн хамгийн сайн сайхан боловсрол, хүмүүжил,
Нүгдгийн одоо тэр нэг ёс суртахууны тургай хэм хэмжээ авсан газтай үеийнхэн. Тэгээ бидний бас нэг сорилт бол 90-ад онд хамгийн анх төлбөр төл сурсан үеийнхэн, оюутны төлбөрийг төлсөн, хамгийн анх стипендгүй үеийнхэн, хамгийн анх хувийн зардлаараа сурсан, хамгийн анх гараад өөртөө ажиллаа олсон үеийнхэн, хамгийн анх тэтгэлэг гэдгийг өөртөө олсон үеийнхэн, хамгийн анх гадаад явсан үеийнхэн. Нэг бодлын бас азгүй гэж юу те. Тэр талаараа азгүй гэхдээ юмыг хагалах чинь бол нэг талаараа азгүй юм шиг боловч хамгийн амжилт гаргах бас нэр төртөө үеийнхэн гэж би бол итгэдэг. Одоо ч гэсэндээ одоо улс төрч гэсэндээ бидэрт заах дээд үеийнхэн баг байхгүй. Дээд үеийнхнээс заалгах юм бол мэдээж хэрэг туршлагаас суралцж болно. Гэхдээ улс төрийг яаж хийх вэ? Нээлтийн нийгэмд яаж амьдрах вэ? Улс төрийн нам ямар байх ёстой гэдгийг бид нар өөрсдөө хагалж уншиж үлгэрлэнэ үхэхээс биш хин нэгэн зааж өгөөд бэлдээд өгсөн юм нэг ч байхгүй. Бид нар магадгүй 70 80 хүрсэн ч гэсэндээ бас л шинэлэг тийм ахмад үеийнхэн байх болно. Тэр манай үеийнхний нуруунд дэр бол асар том ачаа байдаг. Тэрийг бид нар чадлан ядлаараа чадах ятгаараа амжилтаа хийгээд дараагийн үедээ айл болох бага ачаатаа тэд нар дараагийнхаа өөрийнхөө үеийн ачааг үргэсэ гэсэн бодлоор чармаагаал явд юм да. 76. Тэгээ бид нар хэрэг зоргоо ярьлаа. Хит нутаг хаана вэ? За би бол яг л хотын хүүхэд. Аав Хотод төрсөн. Манай аав ээж хоёр бол Ус аймгийн Завхан суманд төрсөн сартуул халах хүмүүс. Гэхдээ би бас хоёр ээжтэй хүн. Намайг 6 настай байхад миний ээж нас барсан. Тэгээд дараа нь би бас нэг намайг өсгсөн бас ээжтэй. Тэгээ хоёр ээжтэй аттай хүн. Бадрахын найдлаа гэж байна. Тэгээ найдлаа гэдэг нэр өөрөө маш их ховор нэр юм шиг надад санагддаг. Найдлаа гэдэг нэрэнд аав ээжийнх нь ямар нэгэн бэлэгдэж онцгойлж өгсөн тийм утга байдгүй. За. Тэг ховор биш, ганцхан байдаг. Бүрөө Ганцхан байдаг. Мэдээж одоо хүн судалсан бидүүд өөрөх нь. Одоохондоо ганцхан байгаа. Яг угтаа бол намайг төрөнгөт найдлаа гэж нэрлэдэг юм байна. Намайг төрдөг өдөр би өглөөний дөрөд манай ах хоёр ойтой оройн нээдсэн байдаг. Тэгээ надад Батамолон гэж нэр өгчээсэн байгаа уг нь бол манай ахыг инх хамолон. Тэгээд эндсэн болохоор яг тухайн үед монголчууд яадаг вэ? Хүн амтнаас асуугаад тэгээд нэрийг сольсон байл да. Би бас тийм төвхтэй шүү дээ. Тийм үү? Тийм. Тэгтээ миний нэр л үлзөр шалтгаан зүгээр дээлтээс хоёр хос тогтоогоо. Тэрүүг асуудууд байгаа. Тэгэхээр айлын том болно гэдэг чинь бол тэгэл хамаг хариуцлага, хамаг анхаарал бүх юм тэгэл шал өөр шүү дээ. тэгэхээр гэр бүлийнхаа ээж аавынхаа их одоо найдвар нь болж өсөж бодсон хүү байгаа юм байна. За зогсохгүй бас үзэл санаагаараа нэгдсэн хүн гэж бас их утга бүхий нэртэй ийм намын бас итгэл найдвар нь болоод өнөөдөр хүн намын даргын үүрэгт ажлыг хийж байгаа тийм үү? Энэ хүн намыг байгуулалтаас нь эхлээд таны түүх холбогддгоо. Тийм яг хүн нам болвол 2011 онд бүртгүүлсэн байдаг. Гэхдээ одоо манай баг бид 2015 оноос шинжилэн зохион байгуулсан. Яг үнэхээр өнөөдрийн Монгол улсад 21-р зууны одоогийн Монгол улсад хэрэгтэй ямар улс төрийн хүчин байна вэ? Ямар шийдэл байна вэ гэдэг дээр хариу өгөх зорилгоор энэ хүн намыг бид нар шинжилэн зохион байгуулсан. Хэрвээ ардын нам ч юм уу, ардчсан нам ч юм уу, Монгол ардын хувьсгал нам ч юм уу Монголын нийгмийн хөгжлийн хэрэгцээг хангаж байсан бол бид нар хүн нам гэж оролдохгүй байсан, байгуулахгүй байсан, ингэж явахгүй байх байсан. Магадгүй бид нар улс төрч орохгүй байх байсан. Тамийн тогооны үлгэр бол монголчуудад зориулсан монголчуудын тухай үлгэр юм а гэдэг. Би энийг няцаахыг хүсдэг. Хизээ болтол сайн сайхан түүхээ муугар кодчилсан энэ мэт үлгэрээ биднийх гэж ярьж бодож явах юм бэ те. Тэгэхээр энэ тамийн тогооны үлгэр нь ер нь бидний үлгэр муу юм уу биш юм уу? Би ч гэсэн тантай санал нэг байна. Энэ тамийн тогооны үлгэрт би маш дургу. Энийг сонсох бүр дотор мохоор гэдэг. Энэ бол монголчуудын бодит байдал биш. Энийг бол яг тухайн үеийн түүхэн нэг зурвасхан үе дээр үндэслээд зарим гадныхан зохиосон байх л да. Гэтэ бид нар энийг өнөөдөр ярих хэрэг байхгүй. Ярих нүүр байх ёсгүй. Монгол хүн энийг ярьж болохгүй. Яагаад гэвэл шийдэл нь гарцсан, шийдвэр нь бидний гарт байж иж ийм юм яриад өглөөд өөрөөсөө шоолоо сууж байгаа бол монгол хүн биш гэсэн үг. Ер нь хүнд үндэстэн ч гэсэн адилхан гэж бодож байна л да. Сэрэх юм бол ч төрөнч байгаа, бурхан ч байгаа. Тийм биз?
Тэгэхээр улсыг хөгжүүлнэ гэж байгаа тэр бурхныг сэрэх тухай асуудал ирж байгаа. Чөтөрийг сэрээгээд, залхууг сэрээгээд, бүтэхгүй сэрээгээд, хулгайг сэрээгээд байх юм бол тэр үндэстэн тэр хүн бол хулгайч, луйрчин болж л дуусна. Тэг хүн болгон хоёулаа байгаа. Тэр сайн зүйлийг чанарыг сэрээгээд Монгол хүний сайн чанарыг самардаад гаргаад байх юм бол Монгол хүмүүс гайхалтай авьяаслаг, гайхалтай хурдан, шаламгай, ажилсаг, сэргэлэн толгойтой, хүсэл тэмүүлтэй, хамгийн гол нь хүсэл тэмүүлтэй юм үндэстэн дэлхийд дээр бараг байхгүй. Хичнээн 60 өнгөрсөн ч элэг зүрхэнд минь байгаа тэ энэ сайхан Монгол гэр та биднийг хүлээж байгаа. Тэгэхээр тэр сайхан 60-60-ны түүхтэй Монгол гэрлүүгээ бүгдээрээ дөхөё. Цай уусуу. Ам цангав. Ам цангав гэж байна шүү дээ. Та бол өмнө нь амьдралын одоо өдөр тутмын ахуугаараа сураагүй байлаа гэхэд ер нь энийг нэг сурчих ёстой юм байшгүй гэж бодоод сурсан заншил тийм зүйл байна уу? Монгол очиг. Монгол очиг заагаагүй байхад би өөрөө монгол очиг сурж ирсэн. Яг л яг зүгээр өгөгдлөөр жоох хөвгдөг шүү дээ. Яг 90 он гарахын өмнө хүн ч юм уу. Манай авторыг ингээд өөрөө ингээд сурах гээд оролдоод өгсөн. Тэгээд сургавчийг авцсан байсан. Тэрийг нь харж байгаад би өөрөө үсгийн сурдаг байсан. Тэгээд сүүлд нь 90 оноос эхлээд монгол хэл заадаг болсон. Тэгээ сургуульд ч орсон. Тэгээ би монгол очигээр хамгийн гайгуунаас өөр хамгаалал сонирхолтой гэдэг чинь тийм. Сонирхолтой болохоор тэрөө уншдаг, ярьдаг, бичдэг. Сүүлд оюутан байхдаа мэрэгжлийн биш ангид нь олимпиадад ороод бас амжилтанд орж ирсэн. Тэгэхээр монгол бичиг бол одоо ч гэсэн нэрийн хуцаа би монгол бичээр бичүүлдэг. Тэгээ ажиллаж байгаа хүмүүсийнхаа нэр хуцыг монгол бичээр ардтал дээр заавал бичүүлдэг. Тэгээ энэ тэндээ ялангуяа гадаад хүнд өгөхгүй. Тэгээ би монголчууд бас тэгээсэй гэж уриалмаар байна л да. Монгол бичээр биччихээр нүүр бардам ярих юмтай болно. А яг ингээд орс бичээр биччихээр эн чинь ингээд орс юм уу юу юм уу гэж тэгдэг. Англиар очиад нөгөө тал дээр монголчууд очиад. Тэр үнэхээр гоё шүү. Наа чи бас бодвочтой санаа юм бэ те. Яг л бид нар яг юм бичгтэй үндэстэн бол ганцхан манайх л байгаа шүү дээ те. Тэгэхээр бид нар яг дэлхийн нөгөө бусад соёл иргэншээс ялгах ганц онцлог бол яг нэрийн утсан дээр бол тэр л биш үү тийм биз дээ. Хэдийн үеэс эхэлж та Монгол дээл их өөр юмсан хүмүүс ч эхэлсэн бэ? За, ер нь бол нэг 8 жилийн өмнөөс Монгол дээлийг цагаан сараар өмсдөг болсон. А өмнө нь бол аавын дээл өмсөх ч юм уу иймэрхүү байдлаар ялангуяа бидний баг байхад орой цусан дээр бол Монгол дээлийг ингээд бүү айл тий өсөө дээл нь броол эсвэл ингээд дээшин шуучаал орой явж байгаа байлаа шүү дээ. Тэгэхээр Монгол дээл бол угаасаа яг бид нар хэсэг мартсан болохоос биш яг бидний нөгөө монголчуудын юу юм бэ л дээ. Хамгийн зөгцсөн хувцсан байлээ. Элэг зүрх явсан чи шууд бит хоёрын нөгөө юу зогсож шít. Яриа зогсож шít те. Ямар дуу гинэ? Элэг зүрх. Халуун элгэн нутаг. Элэг зүрхнээс уяатай Инхри Монгол нутаг мэн эцэгхэс заяатай эдний алтан үлгиймэн Хоёрдугаар дэх явах уу? Авчи. Шууд гуравдугаар нь явчих. Лихан симсүүлээ хацар нүрийг избэн бай сэнтэл дотрик хайрусаа алгон элгэн нутагмэ Энэс цааш Монгол дуу гэж байхгүй. Байхгүй. Та өөрийнхөө гэргийтэй 21 жил танилж байгаа юм байлээ те. За. Тэгэхээр би бол маш их азтай хүн. Яагаад гэвэл хүний амьдралд хамгийн их цаг өнгөрөөдөг нь бараг аав ээж гэхээсээ илүүтэй гэр бүл хайны жил юм байлээ л дээ. Тэгэхээр хайны жил гэр бүл сайн байна гэж байгаа чинь ерөөсөө хүний амьдралыг үндсэнгээр нь тодорхойлчдаг. Тэгээ би бол яагаад маш их азтай гэж боддог вэ гэхээр надад бол үнэхээр бурхнаас сайн хань заяасан. Бид ямар ч асуудал байдаггүйгээд ерөөсөө миний хамгийн туслагч, дэмжигч, зааварлагч яг ээж шиг л байдаг.
Тэгээ бүх юмн дээр маш түшигтэй байдаг болохоор би бол азтай ихээс ураар байхгүй. Тийм байгаа болохоор би одоо ингээд урд ажлаа хийгээд ардах юм хаяад ингээд өмнөх юмдаа анхаардаг юм азтай хүн. Та өмнөөсөө сая манай гэрээ бол яг л ээж гэж юм те. Ээжийн нэрийг зүүх тэр энд хүрсний учир эхнэр гэж нэрлэдэг юм байлээ шүү дээ. Эхийн нэрийг зүүж байгаа учраас. Эхийн орлож байгаа учраас эхнэр. 76. Та цуслан явдаг байсан уу? Пендрийн цуслан? Явдаг байсан. Хаашаа гол төлөв явах уу? Цаанаг гол амралтайсан байна. Тийм 5 дугаар ангид явсан. Тийм сүгнэрийн тийшээ. Тэр бол үнэхээр яг бидний үеийнхний 70-аад оныхны зуны одоо оргил үеийн гэдэг юм уу? Зүгээр цуслан дээр тоглох нь тустай асуудал те. Яг ингээд цуслан яваад үеийн хүүхдүүдтэй нэг анги болоо тэр 14 хоног чинь эргээд салахтаа уйлдаг да. Тэр сонин те. Одоо эргээд би бодоод 14 хоног тэр хүүхдүүд ингээд ойрддаг юм байна л да. Тэгээд уйлаа салдаг. Тин чи бас нэг цуслангийн тийм ёсууд байсан те. Бүгдээр бүтэн оото очдог. Цусланд. Тийм. Тэгэхээр хамгийн сүүлчийн өдөр оны баяр гэж нэг аймаар юм болно те. Хамар амруу чихдэг. Тийм. Толны баяр энэ гэдэг. Тэр ёслогоо ягаад ийм байсан бол тэр одоо бүр гайхаад очиж болдог. Яг цэргийнх нь юм тэр хүүхдийнх нь юм. Пенер бол байж утсан юм биш үү? АНУЖИН пенер болж утсан уу? Жинхэнэ пенер байлаа. Пенер байсан. Дараа нь маш их хүүхдүүдийг бүлэгийн зүйлийн дарга байхдаа пенер дэлсүүлсэн. Бүлэгийн зүйлийн дарга үчиг ч юм бол айхтар том байсан юм биш. Бүлэгийн зүйлийн дарга гэсэн сургуулиар бол одоо сурагчдын том хүнээр бол намын хорон дарга нь. Хүүхдэр бол бүлэгийн зүйлийн дарга. Улстрынх нь хамгийн өндөр албан. Чи 90 газ зүудэг байсан юм тий? 2 давхар. Сургуульд нэг синтэг өгтүүд байдаг штеп. Бүн хийхдээ яг тийм. Үнэн намайг бэдмэднэр тоодгүй эргүүлдэггүй байсан. Хаашийн дарга марга болохоор бэлтгэдэг байсан юм яасан юм. Ер нь хүн төрдөг штеп. Тагтаа гэдэг зүйл өгнөсдөг байлаа. Тагтаа. Танд үрдийн хүч байгаагүй гэлөө. Тагтаанд шонхрын зэрэг байгаагүй. Тагтаа алтан ургалтай шиг шүглтэйгүй юу лээ. Хөөе. Дуулаагүй. Тагтаа дандаа өнгөрөөлөө гэж. Дандаа 50 гэдгийг штэ. Тэ. Найдлаа 10 жилээ хэд төгссөн? Онд сайн л төгссөн дөө. Тэ. Та энийг юу гэж боддөг вэ? Хүмүүс нэг ингэж ярьдаг штэ. Онд сурах мурах. Тэр юу н амьдралд юу юм гэж. За бас үгүй. Ер нь ямар ч юм хийхэд хүн тэгээ энэ юу ч адилхан дөө. Одоо ямар ч ажил адилхан, газар угсан ч адилхан, том бодлого бичих цаас, эрдэм судалгаа юу гэдгийг бүгдийг хийхэд цаана адилхан л чадвар, адилхан л одоо арга барил орж байгаа тийм ээ. Тийм болохоор тэр сурна гэж байгаа ч өөр бас адилхан ажиллах. Тэгэхээр тэр онд сайн ч юм уу дүн аваад байгаа, хичээлдээ сайн байгаа чинь ямар нэгэн хэлбэрээр юмд юм чадварлаг байна л гэсэн үг. Тэгэхээр тэр альва зүйлд нухацтай хандаж онд сурж ийна гэдэг бол үзүүлэлт гэж тайлбарлаж. Үзүүлэлт мөн үү? Үлгэр ярина гэдэг ер нь сонсох сайхан ч гэсэн ярих нь өөрөө бас их том урлаг юм байлээ л дээ. Тэгээд хүн намын дарга Найдлаа гэдэг залуу үлгэр хэрхэн хүрнэхийг даяараа сонсцгоё. За үлгэр бол үнэхээр хүүхд бүр уншиж ирдэг. Үнэхээр сайхан зүйл. Гэхдээ үлгэрийг ингээд энгийн юм шиг хэрнээ дахиад ингээд уншихаар ч юм уу ойлгохоор өөрөөр ингээд тайлбарлагдаад утга нь ингээд улам ингээд цэцэглээд идэг юм байлээ шүү дээ. Тэгээ саяхан нэг юм үлгэр ч юм уу нэг тэмдэглэл үзчихсэн нэг юм тохиолдоод тэгээ миний нөгөө бодож явдаг сая баахан ярьсан юмтай уйлдаад тэгээ нэг яриадах хэлбэрхаа. Эртээ урдын цагт нэг худалдаачин байж л тээ. Тэгээд худалдаачин юм үертэй хотод ажилладаг, амьдардаг. Тэгээ үерт орчих байж үнэхээр санаа зовдөг. Үнэхээр нэг удаа үер болоод дэлгүүрийг нь урсгаад явчихжээ. Тэгээд худалдаасан бараа нь бүгд үерт автаад хэрэггүй болж дампуурч. Гэтэл нөгөө худалдаачин чинь зүгээр ингээд хэвний гараад ингээд яваад өгсөн байна л да. Ажилчид нь хойноос нь энэ дарга эзэн одоо тусан дуудахаар явуудаа гэж бодтол нөхөр байхгүй болчих. Тэгээд тэр дэлгүүр дампуурсан. Худалдаачин эргээд ихтэй дэлгүүрээс эргээсэн, өөр газар барьсан. Дараагийн удаа харин тэрнээс нь илүү үер болоод бүх хот тэр чигээр үерт суурсан чинь худалдаачны тэр дэлгүүр ганцаараа ингээд үлдсэн байна л да. Ерөөс үерт ороогүй. Тэгээд тэрнээс ажилчид нь асуусан байл эзэнээс. Та одоо яаж энэ газрыг ингээд сонговаа? Яаж энийг мэдвэ? Гэтэл эзэн юу гэж хариулсан бэ гэхээр өнгөрснийг аварч болдоггүй маа. Ирээдүг л авардаг юм. Өмнө нь үер болж байхад би гараа явсныг та хэд санаж гинөө. Би тэр үе дэлгүүрээ аврахыг оролдоогүй. Харин зүгээр үерт ороогүй газар хаа байна вэ гэдгийг хайж болсон юм аа.
Үер болж байгаа дууссан давтгааргүй газар тайжилсан гэсэн үг шүү дээ. Тэр дэргөө үер давтж байгаа, тэр дэргөө дампуурж байгаа, тэр барааг аврах гэж яваад хэрэггүй. Өнгөрсөнтэйгөө битгий зурлаг гэсэн санааж тийм ээ. Ёстой айхтар өглөр байна да. Бидний одоо яг энэ бүх хүний амьдралч адилхан, улс оронд ч адилхан өнгөрсөнтэйгөө зурлаад өчигдрийнхээ хулгайг ярьж хоорондоо талцаад хэрэггүй. Хамгийн гол нь ирээдүйд маргааш бид яаж амьдрах вэ? Яаж оршин тогтноод яаж амжилт гарах вэ гэдэг дээрээ төвлөрөх ёстой юм байна л да. Тэгэд энэ надад яагаад таалагдсан бэ гэхээр миний байнга ярьж явдаг, бодож явдаг, ойлгуулах гэж оролдог юм илэрхийлсэн болохоор энэ үлгэр санаанд тогтоод үлдчихэж. Наад чи бол үнэхээр таалагдлаа. Манай зочнуудаас бас шилдэг үлгэр гэсэн би бас хувьдаа бодож байна. Тэгээ бид нар маргааш дэлгүүрээ хаана барихыг мэдчихсэн цагтл Монгол хөгжих юм биш үү тийм ээ? Тэгэхээр дэлгүүр хаана барихаа бодож хайж олцгоё гэсэн санаа бод. Хувь хүн дээр ч гэсэн өнгөрсөн баларсан өчигдрөө ярьж хүн өөрийгөө маш хилээдэг штэ. Тэр бол өчигдрийг хизээч мартаж болохгүй тэр сургамжийг аваад маргаашаа зураад явах нь бас хүний гэгээлэг амьдрал, хүний амьдралын том утга учир нь өнгөрснөө санаж ирээдүрүүгээ ухаан бодлоо чиглүүлэх юм байна гэдэг ийм сургамжийг ч гэсэн одоо хувь хүн дээрээ бас хүлээж авлаа. Энэ бол яг сэхэтэн хүний оюунлаг хүний л хэлэх санаа. Бид нар маргааш явах үед өнөөдөр бодож олцсон байх хэрэгтэй юм байна. Тийм. Маш их баярлалаа танд. Маш их баярлалаа. Сайхан ярилцлаа. Баярлалаа. За ямар санагдав? Монгол хүний үнц нь гэл баг бүх улс төрчин яриад байдаг шүү дээ. Тэрнээс шал өөр санагдлаа. Монгол хүн бол яг энэ нийгмийн гол одоо анхаарал тавих ёстой объект маань тий. Гол дээдлэх ёстой зүйл маань монгол хүн юм байна гэдэг яриа. Иргэн надад маш сонхорч гэсэн ярьсан бол их таалагдлаа. Гоё байлаа. Уул нь бол энэ контент чинь бол орохыг хүссэн хүн болгонд бидний цензурыг давж чадвал нээлттэй гэсэн үг тийм үү? Тэгэхээр мэдээж би бол одоо миний хамгийн үзэн яддаг сэдв бол энэ улс төрийн популизм. Би бол тэнд одоо бүр яс махны эс ширхэг болгоноор ингээд өрвиж ус ус ингээд дургу хүрдэг миний хувьд бол маргаашийг яаж харах вэ? Маргааш юу хийх вэ? Маргааш ямар байдалд очисон байх вэ? Маргааш бид яавал жаргалтай Монгол орн болох уу гэдгийг зорж байгаа юм эрдэм мэдлэгтэй залуучуудад ярьж байгаад би бол баяртай байна. Өөжгийн популизмд маш дургу гэж дөнгөж сая хэллээ. Популизм бол өөрөө улс төр биш. Бид популизмгүй улс төрийг 50 минутын турш үзэгч тантай хамт хөөрөлдлөө. Бидэнтэй хамт байсан үзэгч танд баярлалаа.